سهل بس خانو за энэ сайхан өдрийн мэндийг хүргэе. Та амартаа. За хагас өдрийн мэндийг хүргэе. За нэг хоёр хүн ороод ирэхийг жоохон хүлээ. Тэ. За чекэд ирж байгаа хүмүүстэй зориулж энэ лайв хийж байна. Одоо визэнд ороод элчингийн цаг нь гараад одоо тэг ирж байгаа хүмүүстэй энэ лайв хийж байна. За тэгэхээр эсвэл одоо материал өгөөд одоо элчингийнхаа цагийг хүлээж байгаа ч юм уу тийм юм хамарлсан юм байр ишин хийх хэрэгтэй болоод байна. За. За нэлээ хэд хүн арга төрлөө. За та хэд мэн ажил үйлс сайхан бүтэмжтэй байна уу? За энэ дээр юу ярих гэсэн бэ? Хамгийн гол нь чехийн ажлын визэнд орж байгаа хүмүүс одоо баггүй байна. За тэгээд элчингийнхаа цагийг хүлээж байгаа хүмүүс зөндөө байна. Элчингийн цаг нь гарцсан виза хүлээж байгаа хүмүүс байна. А эсвэл визэн бүр гарцсан нар шин эсгэж байгаа хүмүүс байна. За ерөнхийдөө бол нотингийг одоо энэ жил чехэд бол хайрцангуу нэлээн олон хүн ирэх одоо ийм хамтлагтай байна. А ерөнхийдөө квот одоо Монгол ажилчны квот чехэд бол 2000 байсан бол одоо 2024 онд бол 3000 хүртэл өсөж байгаа ийм сураг байна. Нэлээн баттай их сурвалжлаас энийг би мэдэж авлаа. Тийм байна уу? Тийм болох теэр одоо ирж байгаа хүмүүс маань бол нэлээн нэгтгэх нэ. За тэгэхээр энэ дээр би юу хамгийн гол нь юу анхаарах гэдэг байна аа? Нааши ирэх гэж байгаа визэнд орчоод материалаа өгчөөд урчлагаа мөнгө төргөө өгчөөд одоо ийм байгаа хүмүүс маань та хэд маань охид бүсгүйчдээ би даандаагүй анхаарах гэж байна. Гэр бүлийнхэндээ даандаагүй анхаарах гэж байна. Жирэмснийхээ асуудлыг та хэд маань маш сайн зохицуулач хэл гэж би маш их одоо анхааруулмаар байна. Энд ирчээд 1-2 сартай жирэмсэн ирэх бол хамгийн байж болшгүй асуудал байна. Чи жирэмсэн ирчээд тэ ирчээ за нэг жирэмснийг хинт шилэлгүй энд ирчээд 1-2 3 сар болчихгоо чиний гид цугасаа томорно. Хинээс нууч болохгүй ийм асуудал үүснэ. За тэгэнгүүт одоо чамайг ажлаас салахаас өөр аргагүй болно. Тухайн үйлдвэр чамайг огт ажиллуулаагүй цаашдаа ажиллах боломжгүй чадваргүй хүмүүсийг тэдэр нийгмийн даатгалын юм уу эрүүл мэндийн даатгалын төлөх ямар ч сонирхолгүй байдаг шүү. Тэгэхээр та хэд маань нэгэн чехэд ирэх гэж байгаа бол жирэмснийхээ асуудлыг бол заавал Монголдо байхдаа аюу шийдэх хэрэгтэй. Хэрвээ хүүхдээ гаргая гэж байгаа бол хүүхдээ гаргачаад ирэх хэрэгтэй. Хэрвээ одоо энэ хүүхэд за яг үнэхээр жирэмсэн болчлоо за яг ингээд нэг абортд оруулъя гэвэл одоо тэрийгэ Монголдо шийдэх хэрэгтэй. Тий. Тэгэхгүй бол энд ирсэн хойноо та нар ажилд орох гэж байхдаа нэг сар та жирэмсэн ирчихээ тэрийгэ хинт шилэхгүй ингээд нуугаад яваад байл хэрхэвч таарахгүй хэрхэвч болохгүй асуудал. Том болсон жирэмсэлтэй ийм хүмүүсийг ямар ч даатгалын газар энд хүлээж авахгүй гэдгийг л таад мань ойлгочихвол ингээд болоо амжиж байгаа байхгүй. Хамгийн гол нь таад мань юу сайн ойлгох ёстой юм бэ? Ерөөсөө очиод нэг хэдэн сар ажиллаад бас нэг өөр ширээ дараад тийм ээ нааш хийж байгаа хүмүүс өөр хийжэл таараа мэдээч хэрэг. Танхилан их тансаг амьдарч байгаа нааш хинч хийдгүй шүү. Амьдралаа сайжруулах гэж л нааш ирэх гэж байгаа. Тийм учраас та хэд маань одоо хүүхдийнхээ асуудлыг эд нөхөртөөгээ яриад нэг удаадаа 1-2 жил одоо хүүхдээ хойшлуулъя. Эсвэл оцсон хойноо 1-2 жилийн дараа төргөч юм уу? Тэр асуудал байхгүй шүү дээ. Энд ирээд 1 жилийн дараа эдэр төрөхөд бол өөрөөс асуудал байна. Харин ч хэднээс эндээс бол бас 1 жилийн дараа хүүхд төрөх юм бол хүүхдийн мөнгө төрөх гэд боломжийн бас халамжинд орчихно хамаарах чинь. Тийм ээ. Тэгээ тэрнээс биш дөнгөж ажлыг хийх байхдаа жирэмсний асуудал ярих бол ерөөсө хамгийн байж болшгүй ийм асуудал байгаад байна. Тэгээ энэ тухай их шин таатай бүр дахин дахин сайн анхааруулмаар байна. Жирэмсэн байгаа бол Монголдо төрнийгээ зохицуулж яж ирээчэл гэдгийг ярих гэдэг. Ажил дөнгөж оруулах гэдэг ажлаа хийж чадахгүй жирэмсэн байгаа хүн мэдээч хэрэг эрүүл мэндийн ядарна ажлаа сайн хийж чадахгүй ядарна хоол ундан тохирохгүй бөөлж нь ер нь мэдээж хэрэг эрүүл мэндийн янз бүрийн асуудал гарна. За тэгээ яасан хийсэн болонгууд ерөөсөө л жирэмсэн. Ийм л онцлогоо гарддаг. Тэгэхээр өчнөө одоо хэдэн сар хүлээчээ, өчнөө мөнгө төрөг төлчөө тэгээ ирээд одоо ингээд
ажлыг хийж чадахгүй жирэмсэн болсноо мэдээд одоо ийм байдал үүссэн бол та нар мөн чэгэд ирэхээс өмнө энэ асуудлыг сэргэлэхгүй ирсэн хойно бол та хинт чирэггүй одоо ийм л хүн болно шүү. Уцаах угаасаа. Тийм учраас энэ лайвыг үзэж байгаа, магадгүй визэнд орж байгаа, магадгүй хин нэгэд бүртгүүлсэн, ажлын гэрээд бүртгүүлсэн ийм хүмүүс байгаа бол таид маань гэр бүлийнхэн тэр нэг хүүхдтэй болох асуудлаа аюу сайн төлөвлөх хэрэгтэй байна шүү дээ. Та нааш одоо орчин үеийн залуучууд үсттэй. Тий. Одоо хэдэн хүүхдтэй байгаа лээ, дээр нь дахиад хүүхдтэй болох асуудлаа за жишээл одоо 2024 онгоор нь за тэгвэл 25 онд хойлоо дараач байгаа хүүхдтэй гаргаж ирэх юм. Одоо ингэж төлөвлөж явахад болохгүй юм байхгүй болчихс. Бүх юм шинэ техник шинжлэх ухаан хөгжсөн ийм үед бид нар амжиж шахаад зүгээр нэг тохиолдлын жирэмснэг аргалж чадахгүй ингээд яваад байна гэдэг бол ууш чанцантай асуудал үүсдэг бас. За хоёрдугаарт маш чухал юм. Чехтээ ирчээд ямарч чехийн чех хэлний ямарч мэдлэг ой байхгүй одоо жишээлбэл сайн байна уу гэж хэлж мэдлж сураагүй ийм хүмүүс ирчээ. Бүр арай дэндүү одоо бүр дэндүүл гэж хэлэхээс үгүй яах вэ? Одоо энэ удаагийн лайвыг чинь одоо жоохон сөрөг мэдээлэлээр одоо хангахаас өөр арга алга. Та нар ажилдаа орохдоо ямар ажиллаар хийж байгаа? За байлгаар хийж байгаа бол байлгын ганц хоёр өвдтэй. Хоолны газар хийж байгаа бол ганц хоёр хоолны өвдтэй. Мэдлэх одоо баяртай гэх одоо тэгээ хоолныхаа угаасаа ямар чиглэлээр хийж байгааг танд мэдгэж байгаа шүү. Тухайн үйлдвэртээ одоо ямар хэл шаардлагатай байгаа. Тэдний сурчил ирэх хэрэгтэй шүү. Та нарт хангалттай цаг байдаг. Бүртгүүлснээс хойш доор хайж хүн 1 жил болоод эсвэл жил 6 сар болж иж цагнда ордог. Тэр хооронд та юу хийж байгаа юм бэ? Зөвхөн тэр нэг бүртгсэн хүнээс миний цаг хязгаар гарах үгүй л өдөр шөнөгөө байцаагаад багчих биш. Та өөрөө яг чихэд ирэхэд юу ямар бэлтгэл ажил хийж байна? Чи хэлээ сурч гэнэ үү? Чи хэлээ курс хамрагдаж гэнэ үү? Ямар ч бэлтгэлгүй байж аж энд ирчээд хин нэгний гомдлоод за энэ ингээд намайг халтлаа, энэ ингээд намайг эрүүл мэндээс болоод халтлаа, энэ намайг ингээд хилгүү болоод халтлаа, энэ эсвэл ингээд нэг үг хэлээд за энэ энийг ингэж хийдгэн шүү гэж хэлэхэд ойлгохгүй хад бол цаад үйлдвэрч хамаг авах. Үнэхээр дургуул шаардлага хангахгүй ажиллаж ирсэн байх гэж үзэн угаасаа. Тийм учраас та чехэд бүртгүүлсэн л бол бүртгүүлсэн өдрөөс эхлээл та чех хэлний курс төлөө, чех хэлний онлайн сургалтууд, чех хэлний янз бүрийн онлайн офлайн сургалтуудад бол заавалчгүй 100% хамрагдах хэрэгтэй. Та төрөндөө мөнгө төлөөд ор. Чамд өн төлбөргүй нэг ш хүн хичээл заахгүй угаасаа ойлгомжтой тэр бол. Тэр хүн чинь цагаан өмнө угаасаа ойлгомжтой. Та цаашдаа болсон зохимжийн бас 1-2 жил олжгаад байдлаа анзаараад боломжийн бас байх юм бол цаашдаа удаан хугацаагаар чехтэй байгаад боломжгүй байх юм бол буцаад ингээд явах тэр хугацаанд заавал тань чех хэл хэрэгтэй болж шээ. Одоо чехэд ирж байгаа ажил мэргэжлүүд бол тэр болгон ерөөсө чех орчуулагч нар одоо хажууд чинь байгаад явах юм шиг боломжгүй байх. Үйлдвэрүүдэд чех хэлний орчуулагч нар угаасаа дутмаг байгаа. Ямар ч хүн эзэн хичээвэл заяан хичнэ гэж чи өөрөө аягүй сайн хичээх хэрэгтэй аахгүй. Нэгэндээ бүртгүүлээл өчнөө мөнгө төргөө өгөөл өчнөө цагаа хүлээгээл ингээл ирж л байгаа бол чи зүгээр хүлээж яаж таарахгүй асуудал шүү дээ. Энд ирсэн хойно чи адгийн наад захын одоо хажуудлынхаа хүнтэй ярих чадваргүй ирж байгаа бол уучлаарай та бүтэн жилийн бүтэн 2 жилийн хугацаанд та зүгээр цагаа хүлээж авах оронд элчингийнхаа цагийг хүлээж авах оронд та юу хийжсэн бэ гэдэг асуулт угаасаа үүснэ. Энд бол хэнийч буруу байхгүй. Та өөрөө л чех хэлээ маш сайн сурсан байх хэрэгтэй. Бүр сайн чад, бүр сайнла байгальтай бүр. Ядаж хүний хэлсэн имийг нохон хэл гэж ядвар. Ойлгох чадвартай байх хэрэгтэй. За энэ ажил ингэж хийн шүү. Энэ модыг ингэж тавьин шүү. Энэ модыг ингэж тарьин шүү. Энэ барилгыг ингэж ярьин шүү гэж хэлгэж чинь багцаагаар ойлгоод авчих тийм чадвартай чи энд ирэх хэрэгтэй байхгүй. Тэг чин хүн хичээвэл тийм чицүү бас биш шүү дээ. Олцоо сүлийн үед нэг тийм настай олцоо залуу хүмүүс ирж гээ. Тэ англи хэлтэй бол англи хэлтэй хөгжүүлээ. Орос хэлтэй бол орос хэлтэй хөгжүүлээд ядаж англи, орос бүр чехэ байг гэхэд тэ. Тийм л боломжтой ирэх хэрэгтэй аахгүй. Хүний төлөө амьдрах гэж байгаа юм шиг энд ирчээ тэ. Нэг шүг ойлгохгүй. Тэгээд нэг халагдах болох терэ
мянган хүний буруутгаад ингэ суугаад байж таарахгүй хөвгдөг мэн. Чамаг энэ зүгээр бөгөөлөхгүй нэг хүн олдохгүй. Авчирч байгаа хүмүүс зүгээр ажлын гэрээг алуулдаг. Авчирч байгаа хүмүүс шиний байрны байр тав тухтай байгаа байдлыг чинь олдог. Байрыг чинь олдог, ажлын гэрээг чинь олдог. Эцэгний цагийг чинь зохицуулж өгдөг. Бус зартлаа чи өөрөө дагаад ирдэг. Чи бусад 5-10 үгээ чи өөрөө сурч ирэх хэвээр. Энийг л ягшин таайддаг бүр дахин дахин хэлмээр нь ёо. За тэгээ сүүлийн хүн ирж байгаа хүмүүс ер нь ямар их одоо тийм юу гэдэг. Миний ууч бас гайгүй байсан юм гэж би боддог шүү дээ. Ер нь ямар хүндэр шалгалтаа гэдгийг ер нь. Хүний төлөө ирсэн юм чиг тэгж хандахгүй хэдүүлээ. Хүний төлөө амьдрах гэж ирээгүй шүү дээ. Чи өөрөө өөрийнхөө амьдралыг салжлах гэж ирсэн. Чиний болохгүй бүтэхгүй байгаа юм чамаас шалтгаална. Чи өнөөдөр хилгүүгээсээ болоод өнөөдөр эндээс ирээд 5 хоног юм 10 хоног талагдах юм бол ацсаж байгаа хүмүүсийн буруу огт биш шүү нөхдөд. Тийм учраас та бүртгүүлсэн өдрөөс эхлээл хөлийг гадаад хөлийг чи хөлийгээс зүгээр өдөр болгон та нар 5 үцээжл. 5 үцээжл. Өдөр болгон. Тэгэхэд дор ажил чиний элчингийн цаг за яах вэ? Маш сайн хөдөлсөлттэй газар бол нэг 7-8 сар болоод хүмүүсээ визэнд оруулах чинь 8 сар те 8 сар чинь сарын 30 хоногтай 240 хоногт чи өдөр болгон 5 үг 1020 үг 1200 үг 1200 үгийг 8 цаг оруулаад авч чадвартай болчиход ирвэл яач юм аа гэж таа. Өдөр болгон 5 үг чихийн 5 үг цэжилчээд ирэхэд тийм хэцүү байна гэж юу? Өөрийгөө таахт маань айгүй сайн дайчилж ирэхэл энэ л айгүй шаардлагыг бид нар одоо тавьчихна. Одоо гэрээ хийж байгаа хүмүүс бас баггүй байна. Зөндөө хүмүүс иржээ. Хилгүүгээс болж ийн эрүүл мэндийн шалтгаанаас халагдж байна. Хилгүүгээс халагдж байна. Ийм одоо асуудлыг бид хэдүүлээ бас дор дороо бодолцоход хэрэгтэй болоод байна. Эрүүл мэнд нь эрүүл байхад жирэмсэн үрээд ирчихэ. Тэгж одоо хэдүүлээ нааш ирэх гэж гоон юм болдог шүү дээ. Тэр цоглон гэдэг бүтээр л бид нар мэдчихээн. Тийм болохоор таид маань жирэмсэн болох тий. Эрүүл мэнд одоо заа наацх нь одоо эрентгийн дороод нэг уушгаа үзүүлэх чадвартай бодолч. Уушгаа нэг цаг заваа гаргаад нэг үзүүлчихлээ эрентгийн дороод. Хуваараа үзүүлчихлээ миний уушиг ямар байна. Тэгэл болохгүй үнэхээр толгойтой янз бүрийн асуудал байх юм бол тэрийгэ эмчилүүлэлтэй эм уужаад ирэлтэй. Жирэмсэн бол тэр жирэмснийхээ асуудлыг шийдчихэж ир. Ийм дээрээ шийднэ гэвэл үгүй шүү. Хизээш үгүй. Жирэмсэн байгаа хүний өчнөө ямар амар өндөр өтөлт ер нь даатгуулах газар олдохгүй. Буцхаас өөр ямар ч арга байдаггүй байдаг. Дээр нь чехэл. Ирээд өдөр болгон 5 үг цээжлэг үсээ болооч энэ нэрэл хөөгдөн. Болгодно. Энд деваач юм биш шүү дээ. Чех бол даваач юм биш. Энд ажил хийх хүн л хэрэгтэй. Хилээ чойлохгүй эрүүл мэндийн ч гацаадтай за тэгээд дээр нь гүйж юмсан бол уучлаарай та Монгол буцхас өөр ямар ч арга байхгүй. Тэгвэл гэрээ хийж байгаа хүмүүст энэ ямар буруутай байх вэ? Буруу байхгүй шүү дээ. Нэг ажлын гэрээ олоод өглөө, байрын амьдрах байрыг олоод өглөө, элчингийн цагийн зохицуулаад өглөө. Тэрнийхээ төлөө бас хэдэн дүүрэг авлаа, хаваагүй. Тэрийг бол ерөөсөй буруудах юм алга. Та өөрөө ямар бэлтгэл хангаж чадчихна гэдгийг өөрөөсөө маш сайн асуух хэрэгтэй. Би одоо бүртгүүлснээсээ хойш нэг үг ч гэсэн чэжилж гин үү? Чехийн нэг үг гэж чэжилж гин. Чи өнөөдөр бүртгүүлээд хэдэн сар болж байна? Тэгэхэд хэдэн үгтэй болоод байна? Хүн болгоо энийг өөрөөсөө асуугаараа миний лайвыг одоо даан даангүй бүртгэл хийсэн хүмүүс маш сайн сонсож байгаа гэж бодож байна. Даан даангүй чехэд ирсэн хүмүүс маш сайн сонсож байгаа гэж бодож байна. Та ирчээ чехэд ирчээд өдөр болгон 5 үг чэжилж гин үү? Эсвэл нэг юм л бол одоо орчлогч байгаа нөгөөдөртөө мөнгө 5 цаасаа барайл гүгэдэг юм уу? Цаашдаа яаж амьдрах нь танаас маш их шалтгаал шүү дээ. Угаасаа ойлгомжтой. Тэр болгон ч нь орчлогч чимээ дагаал хэдэн дүүргээ барайд гүсэн ч орчлогч олдохгүй зөндөө байна. Хүмүүс нь маш их ирж байгаа учраас орчлогч нь улам цөөрч байна. Энийг таад маань бас ойлгох хэрэгтэй байх гэж бодож байна. Тэгээд бигшм энэ лайвыг бол заавал хийх нь зүг байна. Өнөөдөр бүр даандаг ийм асуудлаар нэлээд стресстэй байлаа. Тэг тийм болохоор таад маань
ерөөсөө цаг миний цаг хязгаар гарах чинь миний цаг хязгаар гарах чинь уучлаарай та тэрийг асуух тусам би ер нь хідэн үг чи хідэн үг цэлж байгаа лээ гэдэг өөрөө өөрөөсөө давхар асууж яваарай л гэдгийг сануулгасан. Найдвартай хүмүүс бол угаасаа таны цагийг гаргаад та бизнесд ороод хүрээд ирнэ. Тийм үстэ. За сайн байна уу? Орой мэндэ. Сайхан мэдээлэл түгэж байдагт баярлалаа шүү. Баярлалаа. Тэрнээс ажлын гэрээ бол угаасаа зөндөө болчихсон. Нэг шин одоо он гараад бол зөндөө гэрээ өшөө хийх одоо юм гэрээ хийдэж байгаа. Өшөө олон мянган хүн ирэх одоо юм боломж гарч байгаа. За тэр болгонд олох чинь ажиллана. Миний бүртгэл бол үргэлжлэнэ. Угаасаа үргэлжлэнэ гэж байгаа. За чихэд англи хэл хэр ашигладаг вэ? Бүр чадахгүй. Бүр үнэхээр одоо практикт ажиллаж байгаа бол англи хэлээр бол ярина уу? Удирдлага одоо хүний нөөцийн ажилтнууд англиар ярьдаггүй хүн гэж байдгүй. Даандаа хүний нөөцийн ажилтнууд бол заавал дор хаяж 5 аж 5 хэлийн мэдлэгтэй хүмүүсийг хүний нөөцийн ажилтнаар хүлээж авдаг. Тийм болохоор чи бүр чехи хэлээ бүр мэдхгүй бол чи ядаж англиар ярих хэрэгтэй. Англиар сайжруул. Ард түмэн бол дандаа чехээр л ярина, англи хэл мэдхгүй. Чехүүд бол англи хэл мэдхгүй шүү, ард түмэн бол. Албан тушаалтнууд бол англиар бол ярина уу? Сайн байна уу? Даатгалын 6 сараар хийгээд өгч болох уу? Хүүхдийн бизнесийн асуудал. А даатгалын талаар бол л их ч дандаа ярьж байгаа шүү дээ. Та нар аав ээжийн даатгал хэдэн сард дуусгах юм? Биш э яган карт хэзээ дуусгах ажлын карт. Тэр болтон та нар хүүхдээ даатгалаа. Ерөнхийдөө бол манайхан одоо сүүлийн үед 4-6 сарын даатгал бол бүгд хийлгэж байна. Тий. Шинэ хууль хэрэгжин, он гараа шинэ хууль хэрэгжин. За тэгээд болохоор сар болгон та нар салингаасаа 2100 крон байнга төлж байх уу? Эсвэл одоо энэ хуучин хуулийн дээр нь байгаа дээр нь бүтэн жилээр нь даатгах уу гэдэг асуулт бас л асуудал шүү дээ. Боломжтой бол одоо бүтэн жилээр нь хийлгэсэн дээр байхгүй угаасаа. Тэгвэл сар болгон төлөлт нь заримдаа сарын бүр төлөлтийн тасал нь таамар. Угаасаа манай монголчууд угаасаа бие бол мэдчихэнгү. Өөрөнд орон барим. За энэ сард өсөө энэ даатгалын мөнгө нь өмжирчээ. Тэгээд нөгөө экзекуторын асуулт шүүхийн шийдвэр рүү орно. Торгуул дарна. Тампо ийм одоо ийм байдал үүсэх болов гэж маш их хэлэж байгаа би миний хойд бол. Тэрэнд орвол бүтэн жилээр нь хүүхдийн даатгалыг хийлгэсэн бол та хэд маань ашигтай байгаа болов гэж ингэж бодож байгаа. 12 сар хүртэл боломжтой бол бүтэн жилээр нь хийлгэдэг л би зөвлөж байгаа. За үнэхээр мөнгө төгрөг болохгүй юм бол хамаагүй тэр 4 сараар нэмээ тэр 6 сарын хийлгээ. Хийлгэж чинь манайхан үнэхээр хийлгэж байгаа. За тэгэхээр энэ Монголоос ирж байгаа хүмүүсд бол одоо хүмүүсээс их олон юм шаардах биш. Хамгийн гол нь та өөрөө чехэд ирэхэд бэлэн байна уу гэдгийг аюу өөрөөсөө асан асуух хэрэгтэй. Миний эрүүл мэнд ямар байгаа лээ? Миний чех хэлний мэдлэг ямар байгаа лээ? Би ажил хийх чадвар, хүнтэй харьцах чадвар, ирчээл хүмүүстэй харьцах чадвар. Хацууг хуучин ирсэн хүмүүсээр эвэр тулаан мэт үзэл, ат үзэл. Энэ одоо юу вэ? Энэ одоо юу вэ? Энэ одоо нэг таван хэл мэддэгээр илүү вэ? Давуу вэ гэх юм одоо тэгээд гомдлоо шимнад явах нэг захаан агаар шиг тэгээд нэж болохгүй шүү дээ. Өдөр болгон 5 үг цээжлэхэл гэдгийг би хэлээд байна. 5 үг цээжлэхэд та бүтэн жил хэд үг? 360 хоногт 5 үг. 1800 чех үг. Цээжлсэн байхад тэрийг наан цан оруулаад холбоод яриад батчих эрхчүүш хүн чаддаг бол чаддаг болдог л байхгүй. Даандааг орс хэлний жоохон мэдлэгтэй хүн бол бүр их хурдч хэр. Чехэл бол тийм ч хүнд хэл бол биш. А харин дөрөв болон жоохон хүнд байдаг. Яриа бол гайгурч хэр гэдэг. За. Тэгэхээр их шин бас энэ дээр бол үнэхээр эмзэглэж байна. Одоо ирж байгаа хүмүүс ерөөсөө нэг л нэг халаг чалаа гэсэн юм асуудал аюух яригадаад байгаа бол тэр их чинь жоохон зүрх ирээд нэг 2 сар болоод ингээ халагдчихлаа. Одоо яах вэ? 6 сар яг ажиллажээ, дараагийн ажилд орох эрхэн үүсдэг учраас та нар 6 сар болоогүй байхад халагдчихлаа, дараагийн ажилд орох ямарч боломжгүй байгаад байгаа болохоор гэсэн. За энэ дээр за хуучин байгаа монголчуудад би юу анхааруулъя? За хуучин ч вэ, шин ч вэ? Уучлаарай хүүхдүүд минь та нар ариг дарсны асуудлаар янз бүрийн гэмт хэрэгт үсээд шүүхээр орсон бол таны биз шууд хаагдана. Ямар ч өнгөөлөгч аваад ямар ч бурхан байгаад таныг аврахгүй. Та Монгол цацаас өөр ямар ч арга байхгүй. Чехэд бол ариг дарсны асуудал бол зүгээр л уучлаарай та буцах. Монгол буцах.
өршөөл байхгүй штэ. Тэр үнтэй өнгөлөгч аваад яах юм? Зүгээр л өнгөлөгч ингэ зүгээр худлаагаасаа тэд нар чинь дуудана. Би янзлаад өгөө илгээн. Яг үнэндээ өнөөдөр яг шийдвэр гаргаж байгаа өнгөлөгч хаа байна? Согтуугаараа машин барих, согтуугаараа хүн зодох, согтуугаараа хүмүүстэй зодолдох та янз бүрийн асуудлаар болоод шүүхэр орсон л бол уучлаарай, та бол Монгол буцхаас өөр аргагүй болно шүү. Архиг бол үстэ жинхэнэ чанга ийм л хөлтэй газар шүү. Үздэггүй. Та архиуч ямар янз бүрийн гэмт хэрэг үлдсэн л бол та өршөлгүй л гэж ойлгоор. За энэ дэр би бас нэг юм хэлчихье. Монгол сүүлийн үеч одоо ерөөсөө эмэгтэйчүүд нь хоорондоо зодолдоод байх ямар сони юм бэ? Ерөөсөө би өөр ерөөсөө бүр миний аа ухаанд ерөөсөө батдахгүй байна. Охтууд миний, манай монголчин гоонууд миний, яг тэр та нар бие бинийгээ зодод нүдэж, гимтэйж, бертэйж бие бинийгээ хондож явдаг юм бэ? Энэ дэр би бол ерөөсөө бүр үнэхээр бүр нойлмс гартал бүр би бүр өгөнтэйгэл ярьжлаа. Энэ ч одоо ерэн юу болоод байна? Ирчүүд нь биш, эмэгтэйчүүд нь хоорондоо ушраа олохгүй бие бинийгээ зодод нүдэж, бие бинийгээ гинтэж бертэж байна. Бие бинтэй бүр арих дарсыг ямар их хэрглэж байна та нар. Чихэд ирлээгээд арих уух гэж ирсэн юм уу? Эсвэл бие бинийгээ зодод нүдэж ирсэн юм уу? Эсвэл бие бинийгээ гомдоох гэж одоо бие бинийгээ илтгэл дормжлох гэж чихэд ирсэн юм уу? Энд амьдралаа сайжруулах гэж ирдэг болохоос биш, бие бинийгээ зодод нүдэх, бие бинийгээ гинтэж бертэх гэж шүүх сэргээлэхээр явах гэж гомдлоо барагдуулж одоо өмгөөлөх цагтаа гэж бүх гэж та нар ирээгүй үсттэй уучлаарай. Ямар сони юм бэ? Ирчүүд минь ээ, залуучууд минь та нар зочид буудлаар хэсэж янз бүрийн одоо ямар хүүхнүүдэд мөнгө төлөх гэж ирсэн юм уу? Нин уу яг их чинь бүр ерөөсө би ерөөсө бодит байдлыг яаж надад бол тэгж нуугаад ах юм алга. Үндэ би бол бюджетээгээ баг модал сасна та хэд ил тавьдаг. Надад нууж хаах юм байдгүй. Миний фейсбુક Монгол шинж би юу нэг хизээч өөрийгөө амьдралыг хараадсаа нуудгүй. Бүх юм илвэл илэл байдаг. Сайн нь ч юм уу гэж ярив. Сайн маш их штэ хүн эзэн хичээл заяа чинь чихэд ирчээд ямар олон жил ямар сайхан амьдралтай, ямар үр хөвтөдтэй сайхан болгож байгаа гэр бүлүүдтэй та тэдрээс үлгэрч шээ аваач штэ. Ичиж үхээчээ та нар ирчээд хоорондоо зодолдоод, хоорондоо арихтаа суугаад, хоорондоо зочид буудлаар хийсэд би винтэгэ маргаад одоо шүүх сэргийлэх цагтаа болж байгаа залуучууд одоо юу вэ та нар? Тэгвэл яах гэж ирсэн тэгвэл чихэд. Ажил хийх 5-10 цаас та болж өөрийнхөө амьдралыг сайжруулах гэж ирээгүй юм уу? Монголд байгаа хэдтэй туслах гэж ирээгүй юм бол яах гэж ирсэн бэ л гэж асуумаар. Тэгээд тэр сэгсэлсэн хүмүүс нь дандаа монгол охтууд. Яа, бурхан минь юуг сонсон вэ? Би сүүлийн 7 хоног дандаа муу мэдээ сонслоо. Тийм ч учраас би энэ мэдээллийг өгчээ. Хоёр одоо 2-3 залуучууд зочид буудлаар ороход 2-3 хүүхэдтэй нийлээд архитдаг юм байна. За тэгээ нэг 3 хүүхэн нөгөө 3 залуугаас ихсрээл согтхлоор нь хамгийн гээмэн хамаар л явдаг тийм ээ. Тэгээ тэд нар гадаад иргэд байсан гэж үгүй. Адилхан Монгол хүүхнүүд байсан байх. Тэгээ базар байна. Ямар сонин хорвоо вэ? Орчин үеийн юм залуучууд ийм тийм тэнэг сэтгэлгээтэй болсон юм уу? Эсвэл одоо ийм муухай бие бинийгээ мончсон үгүй сайхан залуучууд ягаад хорндоо ууж идэх сайхан налгиц сэнгэж болдгүй юм? Ягаад заавалгаа бие бинийгээ шулж бие бинийгээ одоо дормжилж гутааж одоо ингэж явах хэстэй юм болоо? Би хүний нутагт ирчээд тийм үйлс хийнэ гэдэг бол ерөөсөй байж болохгүй асуудал юм талаар. Энд сүүлийн 7 хоног бол өссөн дандаа муу мэдээлэл гэж навлаа. Сайхан тэгэл дандаа ингээл харахад дандаа залуучууд 25-аас 30 насны хоорондох залуучууд. Яасан цалин мөнгөө аваад тэр зорчил болмоо хит хэрхэвч битий явцгаа угаасаа. Чи зовж 5 цаас олцоод чи чиний ар гэрийн чамаг чех рүү явуулах гэж хичнээн зовсон. Хичнээн 5-10 цаас олох гэж хичнээн үнэхээр 5-10 цаас зохицуулах гэж бөөл болсон байж чамаг явуулсан байгаа шүү. Тэгэхээр чи энэ дээр чи талинга авангуудаа зочин буудлаар хийсэж ингэж явах шүү. Тийм шаардлага байсан юм уу? Тэгэл хин нэгэнд уруу татагдал чи өөрийн чиний өөрийн ухаан хаана байгаа гэсэн юм. Тийм тэнийг юмнуудаа тэгээс сэсрүүлээд явж шээдэг. Надад ил энэ үнэхээр таалагдаагүй тийм бодол нэр.
сэксэрч байгаа юм ч гэсэн тэр сэксрүүлж байгаа юм ч гэсэн тэр ёо ёст бүр арай дээд Монгол Монгол залуучууд юм ана Монголын мань ирээдүйдээ таамар чинь хүний дотог төрчөөл булаагаа чирэл чехийн цагдаа нараар ингэж тийш ингээл бөө юм болоод ингээл байцгаж байгаа юм. Бүтээ биз дээ. Одоо би ур нэр хэлэх үг алдахгүй нэр. Тэрэнд орвол таа их мань нэг 5 цаасаа хураагаад цааш нь те өсгөөд хатглаад хоригдлаад зүг зүйтэй юм бизнест оруулаад ингээд явж байвал яагаад болохгүй юм бол оол гэж ингэж бодож байна. Арих тарснаас хөөгдүүд байна. Айгүй хол байгаа ч л гэж ихшин гоох байна. Яагаад гэвэл арих тарсын чехэд бол хямдхан. Амар хямдхан. Зүгээр цаашаа хэрглэж ийн пям авиг бол. Тэгтээ пям миний ирдэжсэн үеийг бол одоо 2 3 дахин өсцөлтөө өгнө нь бол тэгтэл хямдхан. Тийм болохоор одоо чөлөө цагаа их зүг зүйтэй өгрөөмөрөө нэгдүүлээ 5-10 цаасыг зүг зүйтэй хадгалмаар байна. Тэгээд нэг энэ тентхэл уурчлангуудад 5-10 цаас битэт гэж өгөлтөө хөгдөв. Дотор өөр юм гисэн бас муу санаатай зүв зүвтэй амьдраач ээ л гэж хэлсэн захимаараа. Та нар маань миний хөгдөлтөөс ялгаагүй л дээ. Тийм учраас хэв шин энэ зөвлөгөө таньд өгөөд та нар намайг үдээд сонсчлаа. Тийм ачаагүй сэксэнсэн тийм нэг балер янхан тийм охтуудаас хол яваач ээ. Айм олон хүмүүс дотор би бас оо гадаад хүмүүс юм болов гэж харин Монгол нь Монголоос сэсэрч яддаг байх. Монгол нь Монголыгоо зодчих яддаг юм байна. Монгол нь Монголыгоо дормжилж яддаг юм байна. Монгол нь Монголоо муу хэлж яддаг юм байна. Монгол нь Монголыгоо илүү барьж яддаг юм байна. Арай л дэндүү байна тий. Тэгэдэг л таид манд бас дотроо нёгийг болгоож хоёрыг дунгаж бодно үсттэй. Тий. Арай л дэндүү нэг л бишээ. За зэг чинь жоохон бухимдуу байгаа учраас сүүлийн үед дамнаа ийм сөрөг мэдээлэл аваад байгаа учраас ихлэн яас хэцүүнтэй энэ хүүхдүүд ирээд энд ингээд буруу замаар бодоод тэгээд ингээд явах юм да. Нэгэндээ ингээд зориод бас хүний нутц ирдсэн чинь нэгэндээ Европт ирдсэн чинь бас нэг эндээс нь сурах юм ин сураад олох юм ин олоод ажил төрлөө хийгээд үр хүүхдээ татаж аваад гэр бүлээ татаж аваад ч гэдэг юм а те бас нэг сайн сайхан амьдрах бүхий л боломж нэгчдэг байхгүй. Тэгэхэд ч л аль бол болохгүй юм руу ороод ингээд битгий яваач л гэж хэвчэн зөвлөх байна да. Тэ. За хуучжуул нь бол тэгэл ямар муха дээрлэхөө зодддаг л гэн дөнгөж ирсэн нэг сар болж байгаа охиныг сайн нэг 20 жил амьдрсан эмэгтэй хүн аа зодсон л. Зодхтой ямар муха зодсон байх болох юм. Надад зургаа харуулж ил. Арай л муухай юм. Яруус эмхтэй хүнээс төрөөгүй юм гэмэл зодсон байл. Эмхтэй хүн эмхтэй хүнээ тэг зодоод нь одоо юу гэсэн үг юм бэ? Ой, бүр ярих юм биш. Тэ бөө стресс юм яа. Нэг биш. Өөртөө ийм сэтгүүтэй байж тэгэл юм л болохгүй бол бусдаас дандаа буруугаа хайгуул те. Өөрөө нөх өгөө амт бити тэгж яваа. Тэ. Таны амьдрал болохгүй бол танаас салхалж тааж таа. Та өнөөдөр мөнгөгүй байгаа, та өнөөдөр хүний дундд ирсэн чинь Монголд байгаа юм шиг тэмдэглэл Монголд байгаа юм шиг одоо цаамаа байх гад болохгүй шүү дээ. Хүний нутгч угаасаа бид нар чинь дэгтэй журамтай тухайн нутаг усны хууль усыг хууль дүрмийг сахиж ахлах ёстой шүү дээ. Усны хууль ёсны даргахал ёстой. Хууль журмын цагдаа сэргийлэх хүндлэх ёстой. Ард түмний хүндлэх ёстой. Өрөдөж ирсэн шиг байхгүй шүү дээ. Хич бидрийг толгойг илэхгүй уусан. Чиний тэр Монголд байгаа ямар ажил хийж ирсэн юм бол хинт ч хамаагүй. Ажилхан ажилчин бол бид нар бүгд эндэрэг. Ухаалаг байгаа ч гэж л их ч нүрэлэх байна. Тэгээ та хэд манд бас миний Монголын одоо залуучууд маань жоох ухаалаг байж жоохон юмэг гэрэлцүүлэн бодох тийм чадвартай байгаа ч нийлж байгаа хүмүүсээ маш зүг сонгооч хэл гэдэг чинь тэгээ. За тэгэд нэг найз нь тгий ингээд оо за тгий тгий гэж өөрөө толгоогүй юм шиг тэгэл навсгана дагаад битгий яваач ээ. Өөр юм гэсэн бас бодолтой байл та. Хаашаа явах чам хинтээ явах чагаа гэдэг бодолтой. Долоо хэмжээд нэг отол гэдэг штэ. Тэр шиг үлд толгоноо энд хямжлах хэрэгтэй байхгүй чи. Тэгэл нэг сотуугаараа машин барьж за нэг мархан цэрэгэн нэг төрсөн өдөр бол нэг сотуугаараа машин барьж за энэ өнөш гайгүй үзгээл тавьчихдаг. За тэгэл дуусаа.
Та цогтугаараа машин барьж байгаа баригдсан л болоод уучлаарай таны визтгээл хаагдлаа. Бүгөө юм бол чигд ирчээл тэгэл тийм шалихгүй нэг өдрийн тийм тэнэг бод байдлаасаа болоод одоо цааш та амьдрах ямар ч боломжгүй болох битэт тийм үйлдэл хийгээл гэж нуриалах нь таадтай. Эшин та нарынхаа нэр усыг бол хэлэхгүй хотыг хэлэхгүй мэдээч хэрэг. Тэгтээ сүүлийн үед арил гиндүү муухай үйлдэл зөндөө гарч байна. Тийм болохоор энэ дээр та хэдэн жоохон бодолтой байгаач хэл гэдэг таадтай бас хэрэгжүүлэх байдлаар таадтай энэ лайв хийж байна. Тийм. Амар их сантай юу гэнэ? Чөлөө цаг амралт гэдгийг шоудах гэж ойлгодог хүмүүс их байна гэв. Тийм хүүхнүүдийг дагаж явж байгаа нөхдүүд хохинэ гэж. Ерөөсөө харин тийм. Тэгэхээр цаана нэг аав ээж нь ёо, миний хүү одоо чех явцсан, миний охин чех явцсан. Одоо сайхан байгаа да. Одоо л мөнгө төгрөг хурааж байгаа да гэж бодож хахад нөгөө тэнэг нь энд ирчил тэнэгтэд явж байгааг ойлгохгүй. Ирвих дэрвихээр бүгдээрээ хичээгээд л маш нэрвэлчдэг. Ирсэн хана нөгөө тэнэг нь энэ дээрээд юу мөнгө хураах шоу утсаар агаал хамаг мөнгө төргөө өрөөд эсвэл казинод тоглоод эсвэл хамаг мөнгө казинод өгч автомат тоглоомд өгөөл ингээд ёо тэгвэл яах гэж ирсэн гэж л хэлэхэр байна л да. Тийм биз дээ. Жохон бодолтой баймар наа. Бид нар чи манай Монголын ард түмэн чи бас ухаалаг ард түмний үр салууч шүү дээ бид нар чи дандаа. Аа ямар их цантай кэкэ монголчууд гинэ. Тэгвэл яах вэ одоо бүр их цантай байж болно гэхдээ буруу юм битгий хэрэг юм хүмүүс нэ. Буруу юм нэг аим шигт хийч энэ хоёр бүр даан багу одоо ажиллах гэж ирчээд жирэмсэн ирнэ гэдэг чи юу гэсэн би чи жирэмсэн бол энд ажиллачаад гэсэн чи би нэг охинтой ярьж байгаа байхгүй. За чи ажиллах гэж ирсэн бол яагаад жирэмснийхээ асуудлыг зөвсөлч чадаагүй юм бэ минь дөө? Яагаад чи жирэмсэн бол жирэмснийхээ асуудлыг шийдээгүй юм бэ гэдэг ингээд. Гэхдээ энд ирээд төрчих юм бол аягүй их мөнгө авдгийн байна лээ гэж хэлсэн ингэж байгаа. Ёо ёо ямар муха андуурч байна. Ирээд ажил хийгээгүй бол чамд хинч чамд чамаг нааш хийхгүй. Тэр их мөнгө чинь 270 хоног ажиллаж яаж авдгийн дараа нь авдгийн тэр хуулийн сайн судлах хэрэгтэй сайн асуух хэрэгтэй. Тэрс жирэмсэн ирчихэл юм бол би аягүй их мөнгө аваад зүгээр суунад гэж ингэж ойлгож ирчих зарим нь. Үгүй л ахгүй юу? Ямар ч улс орон тэгж зүгээр сууж чамд мөнгө өгнө гэж ямар юм бэ? Амралтын өдрөө шоо арг пиа уугадаг амралт гээд ойлгодог юм шиг. Үгүй шттэ. Амралтын өдрөө та чек хийлээ суур. Амралтын өдрөө маш зүв зүйтэй хүмүүстэй хамт олонтойгоо нийл. Амралтын өдрөөсөө хайл. Аялал жуулчлалын компани зөндөө байна. Монголчууд маань ч гэсэн аялал жуулчлал зөндөө аваад явдаг компани зөндөө байна. Тэдрийгээ дагаад явуул та. Нөх сайн нэг дагуул сар мууг дагуул могоо хор гэд ярддаг үсттэй. Тэр сайнны дагаал та. Өчнөө үлгэж жишээ болох залуучууд зөндөө байна чихэд. Тэг бид зүгээр угаасаа. Тэг чи ууж идэгний дагаад эсвэл нэг шоудгийн эсвэл баахан зочид буудлаар хүүхнүүдийг дагуулад явдаг тийм юмнууд их битгий дага хүүхдүүд нь. Хизээч үгүй. Тэд нар чамайг сайн юм төрөхгүй. Чиний мөнгөө зүгээр сэксрээл дуусна. Яасныг мэдэхгүй нэмтгэж чи 0 төгрөгтөө үлдсэн. Зордуулцсан, нүдүүлцсэн одоо ингээл хохироод үлдэнэ. Чихэд яах гэж ирж байгаа. Солонгос яах гэж ирдгийг, Америкт яах гэж ирдгийг. Амьдралаа сайжруулах гэж л хийж байгаа ч дөхөн болгоо. Чи анх чихэд яах гэж ирснэгээ хэцээч гэдэг юм арт. За за их чинь нэг тиймэрхүү мэдээллийг таадаг бүр заавал өссөн зүг байх гэж бодож байна. За тэгээд ирээд чихэд ирэх гэж байгаа, сонирч байгаа тийм хүмүүс ахмадагч нь бол гэрээ бол хангалттай олдож байна одоо тий. А гэрээнд орё гэж байгаа бол чинь бүртгэж байна. А Унгарын гэрээч хэм зөндөө бүртгэж байна. Чехийн гэрээч зөндөө бүртгэж ажил бол олдож байна. Хамгийн гол нь та за Унгарын гэрээд орж байгаа хүмүүс бол англи хэлтэй аягуулсан үзэхэд чехийн гэрээд орж байгаа хүмүүс бол чехийн хэл чех хэлээ маш сайн үзэхэд. Монголд ч чех хэлний сургалтын төв зөндөө тэр ахгүй сургал мургалт дээр зөндөл байжлаа. Тэртээ холбогдох хэрэгтэй. Онлайнар ч зөндөө сургалтууд байжлаа. Нэрээ амралтын 2 өдөр болгон архитдаг монголчууд их байна. Үнэн шүү дээ. За тэгээд ингэж байгаа хөөе. 10 хүн дотор нэг л архиудаг байхад хангалттай нөгөө эвсийгээ зовоогоод байж чаддаг байх юм сан. Тэнийг юмнууд. Нөгөө
Ийм эрүүл одоо юм сайхан альм тортой альм дотор нэг ялгарсан альм байж хагаад үлдсэн альмуудаа бүгдийг нь муутгах чадвартай байдаг шүү дээ. Тэгэл нөгөө тэнгэр чинь болоод нэг уудаг гэдэг тийм нэг тэнэг Монголоос нь болоод монголчууд архитдаг, монголчууд арх уудаг, монголчууд арх ажилдургуу, монголчууд хэл мэддэггүй гал ярьдаг. Монголчууд гал ярьдаг. Бусад нь мянга хичээж байгаа хүмүүсийнхээ нэрийг адилхан унгаагаал явдаг. Ноо мянга үхрийн ивэр дөрөгдөг гэдэг чинь нэг үхрийн ивэр дөрөхөд мянган үхрийн ивэр дөрөгдөг гэдэг. Яг үнэн баггүй. Тэгээс дөржийн хүү тэгжээлээ. Нөгөөдөл нь сайн гэж ярьдггүй л баггүй. Бустайгаа чирээд өгдөг баггүй. Хамгийн айгүй балиар бүр нэг навши юм тэр. Бустайгаа гайгүй хичээж байгаа гэдэг нэрийг бастаад ич чадаад өгдөг баггүй. Навши юм. Үнэн шүү. Чехийн монголчууд арай л амар гэнэ. Ирэнгүүтэл тэр оо тоглоом тоглох хэвээр амар юм баг ажил хийгээд яах юм гээл казино руу гүгээл орчих. Оо хэвээр ажил хийгээд яах юм гээл шоу даал. Оо хэвээр пям явна ямар гоё хэмтэн. Оо ашгүй ашгүй хэвээр пям нугаал. Цайн юм цай уугаад яах юм баг пям нугаад явуул хэвээр гоё юм байна. Амар хэмтэн юм байна гээл. Монголоос сонгол хамаагүй илүү давуу амьдрал юм бол зөндөө байдаг. Тэдрээс нь суралцаад гэр орноо тогтчуулаад хөрөнгө оруулалт хийгээд үр хөвгтөө татаад үр хөвгтүүдтэй хөрөнгө оруулалт хийгээд ингээд жоохон ухаалаг байлтай хэвчлээ. Тэ? Надаас өөр та нарт ингэж хэлэх юм. Том хавртуу гэх юм бол би бол би тэгдэх байхгүй. Эсвэл бас гурван хөвгтөө шүү дээ. Гэтэл миний хөвгтөөс ялгаа явах хол гэж боддог л доо. Тэгэл ирээд хайраа амьдрал ирээд. Энд ирээд хэвчээ бампарч байгаа хүмүүс хөвгтүүдийг харахлаар хэвчээ хайрын залуу нас гэж боддог шүү. Нас эргээд хинт ч эргээд олдохгүй л байна. Цаг хугацаа алддаг л алдж байгаа байхгүй. Ухаартлаа ёо ээ. Хангалттай цаг алдчихсан байдаг хүн. Ийм сэтгэв хөндөж ярьж байгаа баярла. Заавал ярих хэрэгтэй. За тэгээд нэг гайгүй нэг нь ажил дээр орохлоор хоорондоо Монгол нь Монголоо матал тэрч дарагандаа очиод хэллэг тэр мастерт очиод гэдэг энэ ингээд энэ тэр тэгээд байна. Тэгээ нэг хушид ивсэл ёо нэг юм захаа авгаа цаашаа. Хоорондоо нөө ивсэд дэвсэж ажиллах хийхэн орно. Хоорон дэвтэй байхын орон дандаа орондоо бүгд эвэр туураа битэрсэн. Йоо би нэг үзэх. Тэр тэгээд энэ ингээд байна гэсэн юм. Жинхэнэ нөгөө нэг галууны ханшил хийх. Галуунууд яадгүй дандаа олноороо ингээд ховч яриад тэр дээр нисч байгаа ганц бүрхтгийг л муулаад байдаг гэж байгаа байхгүй. Янцтай муулна. Тэжтэй угаасаа ойлгомжтой. А бүргэд бүргэд байх юм бол хэрвээ чи өөрө бүргэд байх юм бол тэр галуу нуттай сууч хамт зав байхгүй. Тэдрийг анзаарах хамт зав байхгүй. Зөвхөн уршаа. Зөвхөн өөрийнхөө л хүсэл мөрөөдөл өөрийнхөө л амьдралын төлөө зүтгэж яв. Хизээч тэр галуу нут дээр очиж гав гав гэж суух зав байхгүй. Угсаа. Хаан завтай улсууд байна. Тэнд дандаа ховж юу ярьж яВДэг байхгүй. Тэр тэгсэн гинлээ, тэр тэрнтэй сүлэг гинлээ, тэр тэрний ховц тийм байлээ, тэрний виз унсан гинлээ, тэрний даатгал тэгсэн гинлээ гэл ингээд ховл яриад суухаас биш. Яг тэр ярьж байгаа хүмүүс ингээд анзаарч өөрийнх нь амьдрал ямар байгаа вэ гэхээр очиж анцантай шүү дээ ойлгомжтой. А бүргдүүд бол хэзэж тэгж суух явахгүй. Зөвхөн өөрийнхөө л амьдрал хөөгөөл өөрөөр л юм. Тэр галуунуудын дунд сууч тэр ховч юу ярих тийм зав байдаггүй тэд нарт хайрын цаг шүү дээ угаасаа. Кипэцтэй. Би тэгээд та нар бүргэд байгаа чээ. Би тэг галуу байгаараа л гэж хэлэх гээд байна. Галуунууд бол амар бив нэг яа. Оо, сүрсэт тэгдэд тэг. Тэр маалт тэгсэн, тэр тэгсэн, тэг тэр тэгсэн гэсэн гээд яа юм бэр аим шигтэй. Гаагаагаа л хэд хан тэр. Хов яриа суугаад байна. Хизээч тэр айтаа нэг амьдралын төлөө юм ярихгүй. Тэд чин дандаа ховж яваа. Дандаа хүний мод дурлна. Угаасаа ойлгомжтой шүү. А дандаа сайн сайхан юм ярих тийм тедэрт нэг сонирхол байдгүй. Хин нэгэн бүтлгүүчлээ тедэртээ адсны юм гээл нөгөөдхөө ярина. Оо нөгөөдх чи бүтлгүүцсэн аа тэгсэн гэсэн аа да гэл. Шилшил гээл зүгээр. Ядаргаа олсох хөв ярьцгаа. Тэгээ тийм хов ярьж байгаа хүмүүс яг л их олоолаад байдгийн. Галуунууд ч өөрсдөө нэг хол нисэж чаддаггүй мөртлөө галуунууд ч тэр нуурандаа амар олоолаа шагилдаж суудаг. Бүргэчиг хол нисч чаддгүй учраас тэр хашаанаас илүү га. Сайн л бол хашаа хүртэл нисэх илүү чаддгүй шүү дээ. Давч нисч чаддгүй л ахгүй галуунууд. Чи өнөөдөр ховжив яриад тэнэгтээ сууж байгаа бол таа бол зүгээр жинхэнэ галуул гэсэн үг.
бүргэдчиг хол нисчихэд бүргэдүүд чи хол нисэн тэр галуунуудыг анзаарахш зав байхгүй угасаа. Тэр хизээч тэр галуунууд дээр очиж тэр галуунуудтай адилхан ховж ярихгүй суухгүй зөвхөн өөрийнхөө амтрыг хөөгөөд зөвхөн урашаа явдаг. Галуунуудын ховж яриад сууж хорд өөрийнхөө амтрыг айл хизээд ирээдүү алсын хараатай юм хийгээс явж идэг ийм л хүмүүс байдаг. Тэгэхээр би галуунууд буюу бүргэдүүд гэж энэ жишээг аявих авч ярьдаг ч гэсэн лекцэн дээрээ бол тэрийг аявих ярьдаг. Битгий галуу байгаарэ. Бүргэдчиг амтраарэ. Бүргэдүүчиг. Бүргэдүүчийн ямар төсвөр төвчээртэй ямар мундаг асуудлыг шийдвэрийг гаргаж чаддаг гэж сам. Бүргэд чууч нь ерөөсө 40 нас эхлээд энэ бүх хумсаа ингээ ялцлаад ингээ унаад ирэхэд дахиад ургатал нь төсвөр төвчээр гаргаж чаддаг. Бороо ус аян харвж байхад үүлэн даавар нуугдаад бэрхшээлээс гарч чадчихэд ийм мундаг амт байхгүй. Бүргэдчиг байгачил гэж би уриалдаг хүмүүс. За ястаа хүн шүү залуучууд минь найз нөхрөлтөө зүв сонгож ухаалаг байх хэрэгтэй яг үнэн. Үнэн шүү яг тэрдэг. Үнэн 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 гэж байна яг үнэн. Найз нөхдөө бити уруу татгатаа хоёул яваадсаа гой шаавда тэнд нэг гой хоёр ахын байна. Тэд нэг гой нэг ястаа согоо байна. Май шүү май гэж хэл. Миний хайр Монгол байгаа. Тэр согоо могоо надад хэрэггүй гэж хэлжээ. Шууд ядаргаа зүг. Айгүй бол ганц нь төрүүлээд ирсэн залуучууд зөндөл байгаа шүү дээ. Тэгээ. Thank you гэж хэлсэн. Ядаргаа зүгээр. Ямар цогоо байна тийм нөгөө чөтгөр чинь их гоё харагддаг. Бурхан жоохон навсайсан харагддаг гэж яг үнэн хүшүүд. Дэмэр болдгоо юмаа гэхэд бусдаа гай болохгүй яцгаас нь дэрч. Яг үнэн. Ядаргаатай гай болно. Нэг нь нэгээгээ дандаа чирж идэг аахгүй. Тэр чинь ганцаар явахгүй тэр галуун нь чинь. Илүү байгаа хүнийгэл ярьдаг юм да ярьдаг юм болоо да хөөх тэр хүмүүс тийштэй тэр л нэг нисж байгаа тэр дээр танараас илүү амьдарч байгаа нэг ээ шүмжлэн угаасаа урдаа байгаа хүнээс шүмжилдэг байхгүй хойно ардаа байгаа хүнээсээ хизээч хүн тоож муулж ярьдаггүй шүү хүн гэрн урдаа байгаа хүнээл урд нь харагдаад байгаа юм чинь тэгэхээр амжилттай яваа хүмүүс бид нар юу гэж бодох ёстой гэхээр энэ намайг шүмжилж байгаа да би энэ хүний урд байгаа юм байна ямар ч байсан хайр дахин биений урд байгаа учраас энэ намайг шүмжилж байгаа юм байна гэд талархаж яв. Ядрагаа зүгээр. Тэ бидтэй талархаж явах хэрэгтэй. Урдаа байгаа үнийг л хүн шүмжилдэг байхгүй. Ардаа байгаа үнийг хүн тоодгүй угаасаа. Оо тэгэд ер нь босдыг хаа хамаагүй хүнд ярьж байхын оронд өөрийгөө болгоод явж байсан дээр санагддаг бусдад гай болоод юу хожинд гэж тэгдэг юм байна. Бүгэн мэд. Тэ штэ. Зүгээр одоо морийг ингэдэг ш нь нөгөө урлааны морийг ингээд хар ингээд юугаар ингээд бүрчдэг нүдийн. Урлааны морийг чих Европын морийг тэгдэг штэ. Тэгэхээр тэр морь ийшээ харах чадваргүй болгодог. Зөвхөн урагшаа харах чадвартай болгодог. Анхаарлыг сануулахын тулд морийг энэ нүдийн ингэж хаадаг. Яг тэрнтэй адилхан бид нар ер нь зөвхөн урагшаа зөвхөн өөрийнхөө амьдралыг л бодож явах хэрэгтэй. Гаж буруу янз бүрийн муу нөлөөг ерөөсөд шууд хэрэгсгүй харагцахгүйгээр өнгөрөх хэрэгтэй. Тэгэхээр хүний нутагт хөөтөд минь ерөөсө нөхрөлж байгаа хүмүүсээс маш их юм шалтгаалдаг шүү. Наад тэнийг энэ учраас чамайг зөвөр хөөрхөн чирээ шүү. Тийм учраас чи хэнийг багаж явж хинтээ цуг амрах амралтаа өнгөрөх гэдгийг бол маш сайн бодох хэрэгтэй. Маш сайн бодох хэрэгтэй. Тийштэй. Өнөөдөр хүнийг яаж шинждэг? Чи ямар найз нөхөдтэй вэ? Тэрүүгээр чинь чамайг шинждэг шүү дээ. Дандаа нэг дампуу, шоудсан, наригаан цингээ ясна, яг том том бүлтэрсэн тийм найзуудтай уулзлаа. Та ч гэсэн тийм хүн болоод тэднийг дагаад намираад тэднийг дагаад цингээд яваад байгаа үст. Үнэхээр оюунлаг ажил төрлийн төлөө илүү нэг өдөр ч гэсэн ажил илүү цаг хийхин төлөө нэг өдөр ч гэсэн бүтээлч санаа гаргацдаг нэг ч гэсэн бизнес ярьцдаг нэг ч гэсэн мөнгө төрний төлөө бас мөнгөө яаж өсгөх тулаа ярьцдаг тийм атайхан найзуудтай байх юм бол таа ч гэсэн яг тийм сэтгэлгээтэй хүн л тийм хүмүүсийг өөртөө татдаг шүү дээ. Татлагын хувь энэ дэр ягаргүй л үйлчлдэг л байхгүй. Чи муухай юм бодчихлээ л чи муухай юм аа татна. Чи сайн сайхан юм бодчихлоо сайн сайхан хүмүүс дандаа боддог хүмүүсийг чи өөртөө татна. Тэд хүмүүстээс ухаантай хүмүүс очиж нөхөрлөхгүй хизээч нөхөрлөхгүй шүү.
гайгүй бас нэг айтайхан хүмүүстэй л айтайхан хүмүүс нөхөрлөд юм да. Ер нь ингээ хараад тахад амьдрал дээр үс. Тэ. Оо ёо хүүхдүүд минь айтайхан байгаарай ёо. Энд дээр чи тэгээд нэг тэнэг тэнэг юмнуудаа найсаа нөхөрлөөд уруу татагдаад гэж ярихч бас тэнэг уруу татагдна гэж үгс үгэ. Дээр нэг ээж надад ингэж яах манай хүүхэд чехэд очиад нэг залуут бүр уруу татагдаад байна. Юу гэсэн үг? Тэр чинь цэцэрлэгийн хүүхэд биш шүү дээ. 18 хүрсэн хүүхдийн ирсэн биз дээ. Яах хэрэг хүнд уруу татагдаж байгаа. Өөр юм гэсэн ухаан тарих нь хайцсан тэр хүүхд тийм биз дээ. Насанд хүрсэн хүнийг уруу татна гэж үгж байгаа юмар. Цэцэрлэгийн хүүхд уруу татаад аваа яаж байгаа ш. Өөрөө тэнийг болоод дагаа яаж байгаа ш. Ойлгомжтой биз дээ. Өөрөө тэр хэнийгээ дагах, хэнийгээ дагахгүй хаа мэдэх чадваргүй учраас дагаад тэнэгтэй явж байгаа үст. Би бол шууд тэгж хэлсэн. Танаа хөвч хиттэй. Оо манаа хөвч хоёртай гэж. Тэгвэл яагаад цэцэрлэгийн хөвч байгаа шях хэрэг тийм тэнэг юмнуудаа дагаа явчихэд гэдэг тэгвэл. Чехи монголчууд кэкэ өүлэн гинэ. Өүлэн гинэ тийм. За тэгээ та хэд маань бас нёгийг бодож хоёрыг дуугаано. Зэгч нь бол зөвхөр та хэдээ бас ер нь жоохон зүв зүйтэй байгаа ч гэдэг талаас л ярих гэж байна л да. Тийм. Тэрнээс ш та нар хинтээгээ нөхөрлөн найзлан нь надад бол бүр падлий байхгүй л дээ. Гэхдээ жоохон сэтгэл өвдгөл юм л да янз бүрийн юм сонсоод шин тий. Буруу зүрх юм хийгээд харвас айгуу сайн хүмүүс бас нэг өрхөнд орсон энэ төр байх юм. Харамсалтай юмнууд хийх юм. Тийм учраас тийм харамсах юм зүйл бити хийгээч л гэж хэлэх гэдэг таагддаг. Тэ. Хүн болгон ухаалаг төрсөн байдаг. Ээж аав нар ч та нарыг өөртөө ямар их ухаалаг, эрүүл сарвал нүд нь харж юм, чихэн сонсож юм, дөрвөн эрт нь хөдлөж юм, тэ. Ингээл ажил хийх чадвартай байна гэдэг чи эрүүл төрсөн мэт байна. Тэг чи энд ирчихэд тэмхтэд байвал одоо уучлаарай тийм биз. Тэгэл болж болохгүй юмнууд тань нийлээ содроод яваад байна. Уггүй л ахгүй. Тэгэх юм бол угаасаа бүтэхгүй чи. Утхгүй мон. Яг л Монгол буцна. Гэтэ нэгдэл чигэд ирсэн бол бас жоохон анх яг чигэд ирсэн. Тэр зорилгоо яагаад умартдаг юм бэ? Тэрийг бити умартач хэл гэж хэлэх гэдэг юм л да. Тэ. Чихэд үлэн үнэн монголчууд бүр үлэн. Угүй яг л чихэд ч гэсэн ховж ярьдаггүй бол ярьдаг штэ. Угаасаа үйлдвэр дээр ингээд анзаарч байгаа чихэд ч бас нэг амуулаад ховлоод ингээд явдаг штэ. Тэр чи ямар шаар түмэнд байдаг л ахалтаа. Гэхдээ бидний монголчуудын маань оюун ухаан ямар ч гадаадын хүмүүсээс илүү байх одоо тэр Чингисийн ухаан, монголчингийн ухаан тэ бидний цусаар мөж байгаа учраас бид нар арай л илүү ухаалаг байх хэрэгтэй мөн гэдгийг би боддог л доо. Тэ. Эрчүүд нь тоглоом мөн донтож байна. Арфиав их ууж байна. Яг үнэ шүү дээ. Яа зүгээр сууж мөнгө олох гэдэг нь ерөөсөө зүгээр сууж мөнгө олдог юм дэлхийн хорвоо дээр байхгүй шүү дээ. Азанд итгэж байна. Азын суглаанд итгэж байна. Азын шоонд итгэж байна. Азын тоглоомонд итгэж байна. Зүгээр сууж мөнгө олдог гэсэн бол бүгдээр л сайтан бол. Тэр тоглож байгаа улсад бүгдээр л сайтан болох нь хайцсан дүгэл. Тэр тоглоом тоглож байгаа улсууд ч баяж нөх хэсэс уучлаа та бол баяжгүй. Тий. Баяжгүй ээ, баяжгүй. Чихэд тэгвэл энэ тоглоом тоглож байгаа улсууд баяж нь хайцсан. Сэтгэлээ на өнөөдөр хөгжөөгөө цаахт өнөөдөр та хэдэн тэрбум корон хоцсон ч маргааш гарахгүй л мөнгөгүй л болно. Тэрийг л ойлгох хэрэгтэй байхгүй. Таны тариг цэгцгүй байгаа цагт та хэдэн сая төгрөгтэй болсон ч нэг өдөр саяд нь тэрбумтан боллоо ч гэсэн маргааш нь ядуу хэвэрэл үлдэнэ. Тэр мөнгө төгрөгийг та зарцуул сураагүй учраас тэр мөнгө чинь дороо л угаасаа байхгүй л. Тийм учраас тоглоомноос хэдүүлээ хол бай, ярих тартнаас хол бай. Зочид буудлын янгатдлаас хол вэ гэсэн юм санаа их чинь ярих гэдэг юм л да. За. Үг алдаж өгөхөр халдлаа. Та хэд маань тэгээд даандааг чихэд ирэх гэж байгаа хүмүүс маань чих хэлээ сайн сураач, ирсэн хүмүүс маань ч гэсэн чих хэлээ сайн сураач л гэж чинь дахин дахин та хэд хэлээд байгаа шүү. Эрүүл мэндээ сайн бодооч. Даандааг чихэд ирэх гэж байгаа хүмүүс уушиг мушка тэр вэц вирусаа сайн амжилж ирээч л гэж шүдээ сайн амжилж ирээрээ. Тийм. За яг л үн зүйлийг хөндөж ярьж байна. Өмнөсн сэжгийн хүүхнүүд дүүрэн байна оо. Ирчүүд нь тоглоомонд нь донтож байна. Хүмүүсийн өмнөсн хүүхнүүд их байна. Зүгээр л одоо тэр цалин авч байгаа залуучдыг сэсрэх гэсэн бодолтой хүүхнүүд автуу зөндөө байна уу? Тэр бол нин уу зөндөө байна шүү.
Тэр нь автаж авах тэр толгой тарих. Тарих ойноо тэр залуучууд хүүхдүүд маань өөрсдөө л тэрийгэ зохицуулах хэрэгтэй шүү дээ. Чиний төрөвчөнд байгаа мөнгө тэд нар хүчээр авахгүй шүү дээ. Чи тэнийг бол тэд нарт тэгээ сэксрүүлээд явж явах шиг шахав. Тийм биз дээ. Ухаалаг байгаа ч л гэдгийг л чинь хэлэх гээд байна да. Өөр юу вэ? За за. За за тэгээ сайхан амарцгаагаарай. Тийштэй маш юу гэнэ? Таны мэдээлэл чухал байдаг шүү. Та нөгөө сургууль боловсролын талаар ахиц зөвлөгөө мэдээлэл өгөр. Сургууль бол угаасаа ойлгомжтой. Сургуульд орё гэсэн хүсэлтэй хүн байх юм бол надад ч хувь чадвар холбогдорой. Эх чинь одоо бас нэгдэлгүй хөвгөл бүртгүүлсэн байгаа. Тэгээ тэднийг бид агуулад ихтэй сургуульд орох хөвгөлтэй байгаа. Хүсэлтэй байгаа хөвгөлтөд би дэмжиж тэр сургуульд нь оруулах тэр замын одоо чиглүүлээд өгье гэсэн ийм юм энэний төрөчл амьдар гэж ярьсан байгаа тий. Тэгээд тэгэхээр хэдүүлээ бас дандаа аав ээжийн замлаар ажиллаж биш бас нэг сургууль соёл хөөсөн ийм хитэн залуучуудаа гаргамаар байна л гэсэн ийм зорилго гаргаад байгаа юм миний. Тэгээд тэрэн дээр одоо нэмэр болох юм бас байх юм болов уу гэж бодоод байна. Жохон чиглүүлж өгөхгүй бол ерөөсөө болохгүй юм. Хаашаа хамт хаач мэдэхгүй гисэр агаал хүүхдийг зүгээр л ажиллаж болохоос өөр аргагүй тэгээд хайчаад гэж шүү. Тий. Уруудаж яваа нэгнийг бас зөв замд нь хөтлөх сэтгэлтэй байвал бас сайн сан да. Тий штэ. Хүний нутаг дээшээ тэнгэр хол доошо газар хатуу гэдэг. Тэгээд жоохон хэцүү байдалд ороод ингээд дампуура, тоглоомонд ороод, өрс ширэнд ороод ингээд дампуурсан байгаа хүмүүстээ бас хамт толм нь тэрийгээ илүү сайн мэдж байгаа учраас хамт толм тэр тим усад илүү анхаарал тавьж жоохон сэтгэл гаргаач ээ. Тэхгүй бол одоо бас хүү амны хэрэг бас их гардаг. Ана хорсон асуудал хүртэл гарч ирсэн. Тэгэхэд тийм юм бас хэдүүлээ бас цуг ажиллаж байгаа нэг нэгээ бас анхаарч хамт олон бас байгаа ч ээ л гэж бас зүв шүү. Энэ бол маш зүв асуудал шүү. Тэгээ хамт олон энэ дээр бас анхаарал тавьж явах хэрэгтэй шүү. Та хэд маань хажуудаа байгаа нэг нэгээ буруу зөв замд орж байгаа бол хамт олноор очиад ч юм уу уулзаад ч юм уу сэтгэлийн дэмсаа өгч байгаарэ. Хүн ганцаардах хэрэгэл буруу зөв юм хийч юм аа. Бүрэн бэлэн болцсон байдаг шүү. Хүн зовлон үзээд ганцаардаад ирэхлээрэл буруу зөв шийдвэр гаргадаг гэн шүү. Тэ мэ? За за. Ахаа элчин эгч минь элч эгч тархаа базуулж байвал заяад юм да гинэ. Элч эгч. Төрөө идэ төрчтэй. За за. За за тэгээ таид маань таидихаа ухаан ууж тайван тайван бачавал амар их завтай гинэ. Залуу хүн завтай байна гэдэг чинь тэгэл эмгэнэл шүү дээ угаасаа. Тий. Өнөөдөр чи залуу байгаа, залуу наснда завтай байгаа уучлаар та буруу хэмдлэлээр байна л гэсэн үг. Тий. Өнөөдөр жинхэнэ махаа зулгааж насны жаргаж ах тэр л процессыг олох хэрэгтэй. Өнөөдөр чи хэдий чинээ мөнгө олгочих, төдий чинээ чи одоо 5-10 жилийн дараа санхүү гэрэгчлэн төрөх тэр процессыг л чи олох хэрэгтэй. Тэгээс чи өнөөдөр нэг сүргүү байж өөрийгөө завтай байлгаж байгаа бол чи өнөөдөр чиний амьдралын процесс буруу байна гэсэн үг шүү. Үнэхээр буруу. Толгой уушир сайн цэнгэлэх хэрэгтэй гэсэн үг. Мөнгө олно. Мөнгө олоод 5-10 жилийн дараа санхүү гэрэгчлэн төр өөрийгөө аль болох завтай байлгах тэр процессыг өнөөдөр ирүүл залуу завтай байгаад дэр хийх хэрэгтэй. Тийм аргачлал одоо онлайнаар мөнгө олох ч юм уу те ажлынхаа хажуугаар маш сайн сурах хэрэгтэй л гэсэн үг л дээ. Тийм. Тэгэхээр сурах эсвэл одоо илүү цаг хийх одоо юм өөрийнхөө завгүй байх. Залуу цагтаа чи завтай байгаа бол маш гоо руу хандлах шиг байна. Тэр санхүү гэрэгчлэл төрчээд 36-аас дээш насндаа завтай болоод чиний амарч хэсэж аялж хэсэж чиний данс мөнгө орж байгаа бол окей. Чи бол өнөөдөр болдлын зөв амьдрч юм гэж үзээд даа чамаг. Тийм биз дээ. Би одоо дандаа тэгдэг байхгүй. Та нар өнөөдөр чадалтай шалгалтай байгаад дараа өнөөдөр 5-10 жилийн дараа чи дансанд чамтай чамгүй мөнгө ордог тэр тогтолцоог олоо. Өнөөдөр чи ирүүл байна. Маргааш нөгөөдөр чи өвчтэй болчих юм бол чиний орн хэн ажиллах юм? Хинч ажиллахгүй. А өнөөдөр ирүүл сарвал байгаад дараа өнөөдөр залуу байгаад дараа өнөөдөр таны тарих маш гой саруул сэтгэж зөв сэтгэж байгаа дэр чи өнөөдөр чиний данс мөнгө орох тэр процессыг өнөөдөр чи мухаж олж
завгүй бүр тэрийг суралцаж ингэж явчихжээ 5-10 жилийн дараа чиний данс мөнгө ордог. Тэр тогтолцоор л ор. Тэгвэл чи 5-10 жилийн дараа чиний ажлын чадвар 5-10 хувиар багасна угаасаа ойлгомжтой. Чиний идэрч чи өдр болгоноор ингэж өгч юм. Угаасаа ойлгомжтой. Тийм ээ. Тийм учраас их шинж гэсэн яг боддог аахгүй. Би одоо ингээд өөрийгөө завтай байх бүхий л боломжийг би маш их нухаж, маш их ном уншиж, маш их сургалтанд сууж ил өнөөдөр би өнөөдөр өөрийгөө завтай байлгаж байгаа байхгүй. Би өнөөдөр аялсан ч, би өнөөдөр хүүхдүүд өдрөө явсан ч, би Монгол явсан ч миний л дур байдаг. Би хизээш хараад амьдрал бид дурггүй. Би пүүжээ хүртэл чи бидний тийшээ ийш тийшээ явах гэхдээ би дургуцдаг. Яагаад? Би өөрөөр л би завтай үед завтай газраалж би хүссэн газраа амьдарч хүссэн газраараа аялж явах юм. Тэр л хэмжээнд би хүрэхэд бол би залуу байхдаа би тэр болгоныг бэлтгэж явсан. Тийм биз дээ. Тийм бол тэр хэвлээ. Одоо боломжтой, чадвартай, эрүүл сарвал байгаа дээр илүү залуу байгаа дээр хэдүүл тарих байна уу? Зүгээр л завгүй байх. Маш их юм энэ тарих руугаа хий. 5, 10, 20, 30 жилийн дараа чи хөдөлмөр хийх чадваргүй болоход чиний данс мөнгө ордог. Тэр тогтолцоог одоо олоод, одоо л мох. Тэр байгаа байхгүй. Одоо энэ мэдээлэл 900-д бол тэр болсон. Хангалттай чөлөөтэй болсон 900 ч суугасан. Та нар бол харин ч азтай үед төрсөн хүмүүс. Бидний үед бол тийм байгаагүй. За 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 баяртай өвхөр олдож үе үг өнөө үг олдож өвхөр олсон. Баяртай.